Сайн байна, хоёо байна. За өнөөдөр би та бүхэндээ өөрийнхөө пимплсэн машиныг танилцуулах гэж байна. За машин пимплэн гэдэг бол яг өөрийнхөө өсөл сонирхол тааруулаад тухайн машиныг өөрчлөхийг хэлдэг. За өнөөдрийн миний пимплсэн машин бол Lexus LS460 Long гэдэг загварын Ultra Luxury Package. За энэ машин бол одоо Mercedes-Benz S класс загвар, BMW-ийн 7 сер гэдэг загварыгтай өрсөлдүүлэхээр Lexus-с гаргасан загвар нь одоо Lexus-ийн бүх загварууд дотроос хамгийн luxury гэсэн үг. Нөхөн төлбөрийн процесс тань өдрөөр биш цагаар мандал даатгал. За тэгэхээр би энэ машин дээр юу хийсэн, яад Maybach-тай харьцуулах гэж байгаа гэдгийг одоо та бүхэнд харуулъя. Lexus гэхээр бид нэр Lexus-ийн LX загварыг маш сайн мэддэг. Та бүхэн Land Rover гэх юм үү, тэ. За luxury байдлаараа бол энэ машин одоо тэр машин одоо Lexus тавтал бидний сайн мэддэг 300 нэртэй олбар харьцуулшгүй маш тансаг ultra luxury гэх юм байгаа. За тэрийг мэдүүлэхин тулд би өнөөдөр та бүхэнд энэ Maybach-тай харьцуулж харуулах гэж байна. Бас пимплэгтэй юу хийсэн гэдгийг одоо харуулъя. За нэгдүгээр хийсэн нь бол би энэ гадны бодгийн тэр чигээр нь өөрчилсөн. За ерөнхийдөө мэй байхтай байдаг шиг ийм хас өнгө гаргаж ирээд энийгээр нь кант явуулсан байгаа. Өнгөний хувьд ямар нэ таалагдаж байна уу? Надад бол энэ өнгө маш их таалагдаж байгаа хоёр өнгөний хослолсон. А юу нь бол мэй бахтер байдаг. Яг мэй бахны үндсэн өнгөөр бодсон. Бодгийн чанарын хувьд болохоор монголчууд аягүй сайн хийдэг болчихсон байлээ. Яг л одоо үйлдэлийн бодгтой ажил. Ямар ч ялархаагүй бодулсан. За одоо датвартлын салоныг нь орж харъя. За энэ машиныг яагаад ультра лакши пакэж гэж нэрлэдэг вэ гэхээр хамгийн гол очир нь арын судал дээр байгаа. Энэ судал отомын судалтай буюу хөл амраагчтай. Хөл амраагч хэсэг эндээс гарч ирнэ одоо харуулъя. Ингээд санал маань хойшоо ингээд бүрмэлжчихдэг гэсэн. За энэ машины хамгийн тасаг зүйл нь бас арын судал нь. Энэ судал отомын судал ууша хөл амраагч гарч ирдэг. За одоо харъя. Хаа суугаад явхад явдлын хувьд болохоор бүр маш тухтай, маш зөөлхөн, дээрс нь чимээгүй. Энэ машин дээр бас пимплчний хийсэн зүйл бол доторхтлын салоныг одоо тэр чигээр нь өөрчилсөн. Энэ суудлын бүрээсүүдийн бүгднийг одоо монгол цахилж хийлгэсэн. Энэ таазыг тэр чигээр нь шинээр бүрүүлсэн байгаа. Одоо та бүхэн харах юм бол энэ дэлгэн таац шинээр хийлгэсэн. Агаарчлалтын систем маш сайтай. Яг энэ толгой дээрээс ингээд агаар үлгээх нь илүү таалагддаг. Хүүхдийн халуунаар яг агаарлуулт энэ дээрээс үлээн. За энэ бас илүү тийм лакши байдлыг мэдүүлдэг. За дээрээ лүгтэй хань агаарчлалт систем бол яг толгой дээрээс байхгүй. За хойлоо адилхан юм талтай. Голын суудлууд дээр байгаа одоо хөшөөдөө бүгдээрээ харъя. Арын суудл бол хална хөрн. Уртлын суудлаа эндээс бол бас өдөртсч болно. Уртлын суудлыг ингээд ихвчж болж гин. Уршаа тэгэхэд үзэгдэх хөшөө сайжруулж болно. За отомын судлын удирдлага энэ байна. За мэдээж одоо дууны системийн удирдна зохныхаа хөшгийг хааж нэг төвчлөрөд нэг байна. За миний хувьд болохоор энэ шууд дардаг юм төвчлөрөд хажууд бэлэн байх нь илүү таалагддаг. За Maybach-тай ч юм уу бусад машинууд дээр сүлүүгийн машинууд дээр энэ төвчлөрөд бүгдээрээ одоо төвчлөрийн болчихсон. Тэгээ нэг үйл хийх юм бол байх меню руу ороод ингээд юм хайж олно гэдэг бол жоохон төвхтэй. Надад бол шууд гарын хажууд ингээд бэлэн төвчлөрөд байх нь илүү таалагддаг. Өөр юу байдгүй гэхээр удирдлага байна. За энэ хоёр удирдлагаар юу юу удирч хэлэхээр энэ массажтай шиацуу гэдэг нэг Япон массаж шүү дээ. За тэгээд сонголт юм мөрний массаж, нурууны массаж гэдэг. За энэ массаж болохоор Maybach-тай харьцуулах юм бол илүү сайн, илүү хүчтэй хийдэг. За шиацуу гэдэг Япон массаж гэдэг юм мэддэг байх яг цэгн даралт өгдөг. За энэ нэлээд хүчтэй хэлэх юм бол ер нь миний мэдхээр одоо хамгийн сайн хүчтэй массажны сандалтай машин бол энэ. Би бас нэлээд олон машинууд унжижсэн. Машин дотороодын массажтай сандалтууд ихчлэнэ юм. Зүгээр зүйл хийхэд байгаа юм шиг байна. Массаж нэг төдий байдаг бол энэ бол яг л ингэж хэрхэн массаж хийж байгаа юм шиг хийсэн шиг хийдэг юм. Массажны судалтай. Энэ маш их таалагддаг. Нөгөө удирдах нь болохоор энэ уртлын дэлгэцтэй удирдах нь эндээсээ юм. Дэлгэцтэй за телевизтэй холбочиж болно. За Maybach-ийн хувьд болохоор хийх удирдлага нь дэлгэцэн дээр байгаа. Дэлгэцээ болохоор энэ удирдлагаараа удирдах чинь одоо жишээлбэл машины хасуултыг өөрчлөх ч юм уу, дуугаа өөрчлөх болол дандаа юм удирдлагаар Lexus LS 460 болохоор хажуудаа шууд бэлэн төвчлөрөжтэй байсан. Гол ялгааны. За энэ дээрээсээ бас
ийм ширээ гарч ирдэг. Лакшери машин аа. Най бахан ширээ юм. Хоёр тустай ширээ гарч ирдэг байгаа. За энэ дээр ширээний ямар байгааг харъя. Ширээ бол энэ цөмийн ширээтэй. За ер нь бол энэ арийн судлын ширээнүүд байдалтай зарим дээр нь хоёр байдаг. Гэтэл энэ ширээ бол хэрэгтүүд ээ. Би ер нь энэ машин бас нэг хэсэг хугацаанд унжаасаа уурсан. За мэй багч гэсэн унжаасан. Гэхдээ энэ ширээ хөвөлжсэн тохиолдолд нь вирус гарч байгаагүй. За энэ голын арсч юу байгаа харъя. Эндээ юм хөргөчтэй. За энэ голын арсч юу байгаа харъя. Эндээ юм зүгээр чихвч хийдэг савтай хөргөч байхгүй. За энэ уртлын содлыг бас ингэж удирдах боломжтой. Цанхаар ингэ шууд удирд хөргөч илүүсэй харагдах боломжтой болчих уртлын энэ хөргөч. За энэ мэй бахын хөргөлөхөөр таац нь элгийн алхантараа биш зүгээр энгийн даун дээвэртэй. Таацны бүрээс бол энгийн даун таацтай байна. За суулаа өөрчлөх одоо ямар нэгэн температураа өөрчлөх заавал ингэ менюруу орж олон юм барж одоо удирдах. Эсвэл яг энэ урд байгаа энэ төвсөрүүд дээр барах хэрэгтэй. Ингээд даахын тулд би бүр нэлээ гэж урагшаа гэж бүхтээж даахгүй бол хөхгүй болох. Суулын таасны өндөр бол мэй бахаас арай илүү өндөр байдаг. Одоо метр 80-тай хүн сурахад бол толгоон тулдгүй. За мотор явах үед ангийн хувьд болохоор ерөнхийдөө зүгээр сэргээсэн. А түүнээс яг том өөрчлөлт бол хийгээгүй. За 4200 мотортой. А явдлын хувьд бол маш зөөлөн явдалтай машин байна. Эхлээс дүүж байгаа. V8 мотортой. За энэ мэй бахаа хувьд болохоор 2800 турбо өлмөртэй. А гэхдээ хүчин чадлын хувьд болохоор энэ хоёр нь бол ойрлцоо. За явдлын хувьд надад арын судал дээр суугаад явхад харин эйлэс дөрвжөөр ханаагүй илүү санагддаг. Илүү зөөлхөн. За би 10 хэдэн жил өмнө унжаасаа одоо эйлэс дөрвжөөр дахиж олж аваад ингээд пимплет мэй бахтаа харьцуулж болохоос төвшөнд дотор салууны янзлаад гадгийн будгийн хийсэнийг та бүхэн харж байгаа. Хэрэв таалагдсан бол лайк дараагаа шир хийгээрэй. За хэрэв олон лайк авах хэрэг юм бол яг дотор детальны ажлуудын яаж хийсэн талаарх дахиж бичлэг бас хийж өгч болох юм. За бүх одоо суудлуудыг яаж өөрчилсөн бодгийн ажил хэрэгтэй яаж хаан хэлсэн гэдэг талаар мэдээлэлтэй дараагийн дугаараар бас өгч болно. Лайк шир хийх юм бол. За баярлалаа. Баяртай.